Хэсэг ингээд орж ирээд зүүн гар тал ариун цэврийн өрөө. За, энэ хэсэгтээ нэг сонин тулж ирээд байх юм. За, энэ гал тогоо хэсэг харагдаж байна. За, ингээд том өрөөний цонх хойшоогоо тэгэнгүүтээ ингээд, үгүй, баруун хойшоогоо ингээд тагттай. За, тэгэнгүүтээ баруун гар талд нэг унтлагын өрөө. Хайкнетийн бичлэг нэг минут орчим байх болно. Энэ унтлагын өрөөний цонх хойшоогоо байна. За, ингээ хоёул одоо гал тогоогоо эргээ нэг харуулчих те. За, миний ард гараад ирээрэй. Гээд энэ дээр нь тийшээгээ. Би чамд энийг яаж гоё эдитлэхийг зааж өгье заяа. За, ингээд гал тогооны хэсэг. Том өрөөний хоёр талдаа хоёр унтлагын өрөө нь байна. За, ингээл за, ингээл дуусгачих за..